За, танд нэм гишүүнтэй санал нэг байна. Энэ бол зүгээр нэг гэмт хэрэг. Нэг хэрэг л ярьдаг боллоо. Зүгээр л ингээл явж байгаа юмыг улс төржүүллээ. Ерөөсөө тийм биш л дээ. Тийм бишийг нь мэдээд манай хууль зүйн байнгын хорооны дарга Цогтбаатар гишүүн өөрөө санал гаргаад хууль зүйн байнгын хорвоогоор байх ёстой хүмүүсийг нь байлгаад бусад байнгын хороондоо байхгүй гишүүдийг суулгаад хэлэлцүүлж байгаад талархаж байна. Яг ийм хэлэлцүүлгийг бид нар маш олон хийх ёстой. Төр яах гэж байдгийг. Иргэнээ хамгаалах гэж л байдаг. Талцуулж гин гэдэг. Одоо бидний энэ хандлагаасаа засах ёстой юм нэг нь юу вэ гэхээр бид нар бүгдийг улс төр болгож хардаг. Угаартаж хүн нас барчлаа гэж эмгэнэнгүүт битгий улс төржөөд бай. Гэр бүлээрээ нас барчаад байна гэд хүүхэд нь уйлангуут тэр мэдээллийг дарах гэж оролддог л ийм л засгийн газар тааштай бид нар. Одоо ингээд хэвлэл мэдээллийн байгууллага бүр хамаг юмаа хураалгаад нэг нэвтрүүлэг хийсэн биш. Нэг ийм болж байгаа юм биш үү гэж ярихаар парламентын гишүүд нь ярихаар улс төржөөд байна. Нийгмийн асуудал болгоод байна. Талцуулаад байна гэд. Энэ талцуулдаг багаа бид нар буруу хараад байна. Энэ талцуулдаг баг чинь одоо би одоо нэр ус хэлээд яг одоо монголчууд бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Хав харанхуй болгож байгаа шүү дээ энэ нийгмийг. Энэ улс төрийг. Түнэр харанхуй болгож байгаа шүү дээ. Сошиалыг ер нь хэн удирдаад байгаа? Манай улс төрчид нэг юм андуураад байгаа. Ард түмэн ийм юм бодож ийн гэ Facebook ухаад timeline харангуутаа монголчууд масс нэрээ ийм юм бодоод байна. Энд итгээд ингэж бодоод байгаа. Бид нар энэ сошиалыг давж нийгмээ ч олж харахаа байтлаа сохорсон шүү дээ. Сошиалыг тэгж удирдаж бидний нүдийг хааж байгаа шүү дээ. Тийм хүмүүс засгийг толгойлж байгаа шүү дээ. Тийм гэр бүл засгийг тодгойлж байгаа шүү дээ. Тэгээд ингээд тэр асуудлыг ярьсан хүмүүсийг улс төржлөө талцууллаа гэдэг. Тэр хүмүүс чинь Монголын цагдаа нар Монголын иргэдийг хооронд нь зодолдуулаад байна шүү дээ. Тэр хүмүүс. Цагдаагийн даргаыг хэн тавьдгийг? Ерөнхий сайдын санал болгосноор их хурал томилдог үстэй. Тийм болцсон биз дээ. Одоо энэ болж байгаа асуудлууд дээр тэг хэнтэй нь хариуцлага ярих юм? Ерөнхий сайд засгийн газартай ярихгүй өөр хэнтэй ярих юм? Цагдаатай холбоотой асуудал. Өчигдөр нэг live хийсэн залууг манай хууль зүйн сайд бас жишээ татаад байна. Тэрэн дээр нь бас хэлье. Одоо ингээд энэ засгийн газрын өмнө маш том даалгавар бий боллоо. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргын хэлж байгаа тоогоор бол энэ мөрийтэй бооцоо тоглоом Монгол улсын 500 сая Америк доллар гадагшаа гаргачихсан байна гэдэг тоо гаргаад ирсэн. За 9 тэрбум нь нэг дансаар орсныг бид нар харлаа. Тэр дунд цагдаагийн албан хаагч сард 75 сая төгрөгийн цалин авдаг байсан тухай ярьлаа. Энийг шалгах байх. Энэ юу хэлж ийм гэхээр тэр 500 сая доллар Америк долларын зүгээр 9 тэрбум төгрөгнийх нь асуудал ил гарлаа. Энийний цаана энэ 500 сая Америк долларын мөрийг мөшгөхөд энийг ер нь илрүүлж шийдэх л ёстой шүү. Энэ бол том л юм гарна. Ер нь хууль хүчний байгууллагын тусламжгүйгээр ийм төрлийн хуулиар хориотой гэмт хэргүүд явах боломжгүй гэж би боддог.